сайн байцгаана уу хүүхдүүд ээ? Сайхан наацгаж байна уу? Одоо бүгдээрээ аяасаг найзтайгаа танилцъя. Сайн уу? За найза, хүүхдүүд найзуудаа өөрийгөө танилцуулаач. Аюурд найз маань хэдэн настай вэ? 4 настай. За аюурд ээ, өнөөдөр чинь ямар баяр үлээ? Наадмын баяр. Найз маань үнэхээр гоё харагдж шүү. Өнөөдөр үнэхээр гоё уулзсан байна. Аюулсаг багчуудын тайзан дээр гарахж ингэж уулзсан юм уу найзаа? Тайз аюулсаа үзүүлэхэд биелнэ үү? Маш сайн байна. Одоо Кубуско найзынхан чи бүтээж болонд ирсэн байна. Одоо үзэгч найзуудаа бүтээлээ танилцуулахд биелнэ үү? Тэгвэл хоёлаа бүтээлээ танилцуулах уу? За тэгье. Энэ аюулсаг найз маань хараач. Үнэхээр гоё ажилласан байна тийм ээ? Энэ юу вэ? Тийм, савтаа цэцэг байна. Найз маань энийг өөрөө зураад, тэгэд өнгийн цаасаа өөрөө гачлаад наасан гэсэн шүү. Үнэхээр аюулсаг байгаа үз? Аа, мундаг байна за. За, дараагийн цэцгийг бас хаацгаая бүгдээрээ. Энийг бас гоё наасан байна. Энэ юу юм бэ найзаа? Бүрки бүркинүүд нь? Баярлалаа, жаураар хийсэн юм уу? За найза, энэ ямар нэгтэл цэцэг юм бэ? Чи тэрийг мэдэх үү? Ямар нэгтэл цэцэг вэ? Цэцэг юу найза? Энэ ямар үйлдэл дургадаг үлээ цэцэгнүүд? Хөө дургадаг тийм ээ? За найза, чи юу морин үзсэн үү? Үзээгүй юу? Энэ морин оны гэж боддог уу? Боддог уу? Хийж гисэн морь оны гэж боддог а. Морь оног үнэхээр гоё юм шиг үлээ найзаа. Хойлоо тэгвэл дараа морь оны шүү. Заяа. За, одоо ингэж найзаа. Тайзан дээрээ гарах цаг болсон байна. Кубуско өмнөд чам амжилт хүсье. Өөрийнхөө амттай амин дэмтэй кубус ундаг билгэж байна. А найзаа. Зүгээр ээ. А найзаа, би чамаг тайзан дээр үрж байна. Аа, найза, ямар гоё уцт юм бэ? За, ямар авьяас зүлхий ийм гоё уцттэй? Үзгэлх юм уу? Дуулах юм уу? Дуулах гоё. Оо, тийм үү. Яасан гоё юм. За, гурван найзын дууг нь сонсъё. Наран гэрши сайн дүүг ээжтэй зөрүүл дууснаа. За, ээжтэй дүүг юу гэж хэлмээр байна? Ээжтэй хартай, аавтай хартай. Өвөө эмээтэй хартай, нархгүйгээтэй хартай. Уха! Хайртай хүрдлийнхээ сонсоод маш их баярлж байгаа ах тийм ээ? Тийм ээ. За, одоо харин бид гурав болон үлгэж найзуудаа шүлгөө ууж үзэх үү? Билзмөр, билзмөр, хөөрхөн дөө. Баф таллах иддэг дээ. Өвс болохоор даардаг да. Өвсөн доогуур шургадаг да. Зив зив дуурдаг да.
жижигхэн хөөрхөн бэлзмар доо. Айн ориа. Ингээд манай энэ найзын гоё шүлгийг нь тэгээд бас дууг нь ерөнхийн зааж өгд юм бэ? Эц. Эц зааж өгд юм уу? Ямар мундаг юм бэ? Би бас гоё дээлэг нь ээж нь авч өгсөн үү? Манай нээдсэн шүү дээ. Ээж нь өөр ер нь юу зааж өгдөг вэ? Шүлэг. Шүлэг. Бас дуу. Манай ээж чи өөрөө их авьяастай хүн байдığım уу? Аа, чам дуулж өгчсэн үү? Ямар гоё юм бэ те? За одоо нээхэн дараагийн хэсэг нь үү, тийм үү? За тэгээ амсгай цай. Цасан дээр мөнгө өгтрий вэ? Цар. Зүпэн. Гүй нээж, цасан дээр би чийдгүй шүү. Сан дээр гүй. Мөсөн дээр. Мөсөн дээр мөнгө өгч хилдэж шүү заа юу? За тэгэхээр дүндөө овьяса өдөөсөн найзыгаа тогтоомын болондоо урьж байна. Хүүхдүүдээ, найз маань тогтоомын болондоо хүрэлцэн ирлээ. За, манай найз хазын хүрд бэлэгтэй тооны дөрмөн мэт хөө. Тэгвэл хоёулаа хазын хүрд рүүгээ шууд орох уу? За, тэгье. Хазын хүрдээ эхлүүлээ. Тэнгэр тарахлаа. Мисэлэн. Наадтай парктай тийм ээ? За, байти. Би асуултаа бодоох юм. Аавын талын хамаатан хэн гэдэг вэ? Авг. Хуаа! Маш сайн байна за зүг талаа. За, асуултанд амжилттай хариулсан юм чинь билэгтэй тааруугаа шилжнэ. За, хоёулаа билэгтэй тааруугаа өглөөлээ. Нэгээс 10 хүртэл хаваагаад найза. Аль нэг тоог нь хэлээрэй. 1. Нэгэн тоо. За, харъцгаа. Хоо! Найза, амттай гой билег очлоо штэ. Гоё юм уу? Амтрахын дээрээд. Хүүхдүүдээ, найз маань азын хүрд олон билегтэй тоогоо маш амжилттай Найзыга хэзээ дээр ирэн үрээ? Баяр үрээ! За нээстэ баяр үрээ манай нээз үнгээр сэрэглэн зовоо авхаалчтай авьяас үзүүллээ мэтлгээч болсон хүн сорилтоо тийм ээ? Ингээ найз маань маш гоё билгийг очлоо. Найзтай ирээдүйн амьдралд нь сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээд над мар чинь нээлт юм хичээлээ. Нөгөө югдөглээ. Сомн мэрэгэн морин хурдан бүхэн хүчтэй байж дэлгэр монголчууд динж готод сайхан надараа баяртай сайхан надараа баяртай